За, тэгэхээр 3 сарын 8-нд Take Off-ын залуучууд зүрхний нэртэй тоглолтоо Crocus Event Hall хийхээр болсон байгаа. За, тэгэхээр өнөөдөр бид нар Take Off хамтлагаараа бүсгүйчүүддээ сюрприз байхаар бид нар одоо энэ цэцгийн баглааг бэлдэж байна. Тэгээд манай тоглолттой хамтран ажиллаж байгаа одоо цэцэрлэг мэндчилгээний хамт олон бол бид бүхэн бүгдээрээ нийлээд одоо ийшээ гарч байгаа хүмүүстээ, бүсгүйчүүддээ, ээжүүддээ, эмэгтэйчүүддээ цэцгийн баглааг бэлэглэж сюрприз барина. За, юу вэ? Цэцгнүүдээ авах одоо. За, маш их баярлалаа. Ариука. Баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. Хей, сайхан машин байна. Намчинда. За, сайн байна уу? Аа, сайн. Оо, ямар гоё юм бэ? 3 сарын 8-нд одоо Take Off Crocus Event Hall зүрхний нэртэй тоглолтоо хийж байгаа. Сайн байна уу? За, цэцэрлэг мэндчилгээнийхээ хамт олонтой хамтраад манай бас тоглолтын одоо хамтран ажиллагч байгууллага байгаа. Тэгээд бас бүсгүйчүүдээ бид нар баярлуулж байгаа. Ямар гоё. Тэгэхээр бас 3 сарын 8-нд Crocus Event Hall дээр бас ерөөч бас тэгээд бидний тоглолтон дээр хамтдаа сайхан баярлахыг хүсэж байгаа. Тийм үү? За, баярлалаа. Ямар сонин болчихов. Зүрх бүхэн хайраар дүүрэн байг. Крокуст уулзацгаая. Цаана осоо. За, ингээд бас та бүхэнд болох олон улсын бүсгүйчүүдийн одоо баярын мэндийг найз нөхөд хүргье. Та хоёр үерхэд ер нь хэр удаж байгаа вэ? 2 сар 1 Хөө, 2 сар 1 хоногтой. Залуухан эд галуун дээр байгаа юм байна. За, ингээ бас Мартын 8-нд манай Take Off хамтлаг маань Crocus Event Hall гэдэг нэг сайн гоё заалан байсан тийм. Зүрхний хэмээх гоё тоглолт хийж байгаа. Тэгэхээр бас та хоёрыг тэрхүү арга хэмжээнд хүрэлцэн ирээрээ. Бас олон сайхан surprise хүлээж байгаа шүү гэж урьж байна. Очно үстэй. За, худлаа яриад алга болов. <laughs> За, та хоёр дааж байгаа гэсэн. За. Зүрх бүхэн хайраар дүүрэн байг. Зүрх бүхэн хайраар дүүрэн байг. Зүрх бүхэн хайраар За.